Хонч хоньгоо батагч хотоос идэх хөдөө минь над илүү зөөгч хүүхэн мөхөн тэ биш хөдөө бүжи чаача хөдөөний хүн дуулна яа яа яа. За минь сайн байцгаана уу гэхээр өнөөдөр бол 8 сарын 27-ны өдөр. Тэгээд өнөөдөр миний хувьд маш чухал өдөр байгаа. Яагаад гэвэл би өөрийнхөө нэртэй VR тоглоомын газрыг яг энэ миний ард байгаа энэ ийм артын 5 давхарт нээх чинь. Тэгээд өнөөдөр хүүхдүүд ирчиж магадгүй, ирэхгүй ч байж магадгүй. Ямар ч гэсэн одоо яг энэ ийм артын хаана миний тоглоомын газар байгааг та нарт харуулъя заяа. Яа, 5 давхарт хүрээд ирлээ. Одоохондоо нээгээгүй байгаа. Ой ой яаж юм. Хүүхдүүд ирсэн байж. Одоохондоо нээгээгүй байгаа. Нийт нэг хүн харах ирээгүй байгаа. Гэтэ би ирсэн байна. Энэ хүүхдүүд бас энд ингэ зогсож байна. Юу хийж зогсож байгаа вэ? Аа. Нээхийн хүлээгээ зогсож байгаа юм уу? За тэгэхээр манай тоглоомын газрыг нээхийг хүлээгээд ингээд дөрвөн хүүхэд ирсэн байна. Бас ирсэн юм шүү дээ. Би бүр ирэхгүй байх гэж бодлоо. Аа зү. Одоо харин энийг нээх хүн тэр цаанаас төгжрээл ирж байгаа сорогтой. Би төрүүлээд эко байктай хүрээд ирсэн. За ингээд ийм газар одоо нээндэ. За өнөөдөр юу болдго юм байгаа? Өнөөдөр юу болдго юм байгаа мэдэхгүй нэ. Тэгээ бичлэгтэйгээ хамт байгаарай. Дуустал нь үзээрэй. Тий. За за. Түр зүр байж байгаа дэргэд болж. За ингээд бичлэгэнд орсон уу гэж гомдлоод байсан одоо над. Ингээ орлоо шүү. За ингээд орлоо шүү. За энд бас нэг YouTube-ийн контент бүтээгч бас дахиад хоёр контент бүтээгч ирсэн байна. Та бүхэн хаягуудаар нь ороод дагаарай гэж. Бас энэ хэд сонирхолтой бичлэг хийх байх гэдэг. Би бол ингээд байж гин. Уг нь энэ маань яг одоо нээх ёстой. Гэхдээ яг энэний түлхүүрийн эзэн нь талбай дээрээс эко байк унаад найшилж байгаа сурагтай. Би уг нь аль түрүү эко байк унаад ирсэн. Тэгсэн ийм юм болж байна. Уг нь бичлэг хийж яхад бичлэг хийж юм ингээд. Энэ ер нь бичлэг хийж яхад бичлэг хийж байгаа хүмүүс их вэ шүү. Одоо тэний гоё TikTok дээр Гэтэ би ингээд шинэ утастай болонгууд ингээд шинэ утсаа анх удаа яг ийм камераар харж байна. Өмнө нь селфи камераар бичдэг байсан. Одоо анх удаа яг ийм камер царайгаа харахгүйгээр хийж байна. Тэгэд яг энэ газрыг нээгээд энэ гэрэл мэрэл өгцсөний дараа эргээд уулзцгаая. Тийм. Тэгээд уулзъя. За ингээд иймэрхүү хүүхдэд цугалжээ. Ингээд байж гинэ. Манай хүн арай хийж ирлээ гэж. Хэ? Тэгэл янзалж байгаа л маргааш нэг өдрөөс орох бах та. Ингээл. За иймэрхүү л байна даа. Дундор нь тэгэл явах ах уу гэдэг. За энд ингээд ах トゥ хоёр контент бүтээгчтэй байна. За За ирээрэй. За сайн байцгаана уу? юу вэ? Энэ контент ихтэй ярих гэж юм лээ. Одоо нэг юу ярих юм мэдэхгүй байна. Ярих юм олддоггүй. Үзээрэй лайк дараарай. За за бодцох ТV-г дагаарай энд байгаа шүү. За за оо за за тэг болсон доо. За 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 намайг бодцогт идгээ. Би 12 настай. Тэг болоо. За. За би яриа та. За сайн байцгаана уу. Тэгээд Facebook, Instagram дээр reel хийдэг. Тэгээд YouTube дээр бас бичлэг хийдэг. Одоо 16 настай баяр чухлан гэж байна. Тэгээд ихэнх хүмүүс энэ 7 хоногт юу болох вэ гэж мэддэг бах. Тэгээд хожил хавга маань VR тэгээд PS5-ын сайхан тоглоомын төвнээс юм байна. Тэгээд энэгээр цоцлоорой л гэж хэлье да. А за за тэгээд Бас миний Facebook, YouTube, Instagram-ыг бас дагаарай гэдээ энд гаргаад өгье доо. За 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 баярлаа. За чиг. Өөр эдитер. За ингээд юм хүүхдүүд байна. Дахин нэг контент бүтээгчд тийм байсан. Өөр контент бүтээгчд нэг нэгээрээ ирж байна. Тэ. Ингээд байж байна. Хоёр хүн ингээд. Ээ, за ийм хүн байна. Одоо энэ хүүхдүүд бүгдээрээ ингээд ирсэн хүүхдүүдийн зарим нь байна ингээд. Ха? Ингээ бас ингээ бичлэгэн дээр давхар бичлэг гэдэг. За ингээ байж гинэ. За сая юу хийжсэн тэрийг үзүүл. Ард түмэнд. Дөнөта харуулаа, хөр гişиг харуулаа, дэлхий гурав харуулаа. Дуу олон харуулаа, цагдаа шүтээ тоотлаа. Гэхдээ хамаагүй зүгээр толгойн тосгоо дуулаа. Анч, анч, хоньгоо батагч хотоос идэх хөдөө минь над дэлүү зөөгч хүүхэн мөхөн дээ биш хөдөө бүжи чаача хөдөөний хүн дуулна яа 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 хөдөөний хүн гэхээр хатаа хатахгүй хонь мат хоёр нэг бодсоос ч намаргүй хүсэл мөрөөдөлтэй хүнийг муулаад ямар ч нэмэргүй угаасаа хон чи тавга хизээж бичгээ бодохгүй чин хонч хоньгоо батагч хотоос идэх хөдөө минь над дэлүү зөөгч хүүхэн мөхөн дээ биш хөдөө бүжи чаача хөдөөний хүн дуулна яа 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 яа. За баярлаа. За баярлалаа. Энэ бүр юу яа? За чи зөв зөв зөвшаа юм. Йой. Юу яа, энэ ирдэлээ шүү дээ. Йой. За одоо сарайг юм дасч эхэлж байгаа шиг байна. Йой. Йой. Юу яа. Йой. Аа, энийг мэдрээд. Йоо, энэ бүр савтаа намайг. Йоо, энэ үлбэн бомс. Йоо, ёо. Йоо. Оо, хүсэв. За энэ үзэгч маань тоглоомын газрын нээлт гэдэг ийм торт өглөө. Зүгээр зүгээр. Энэ нөхөр даат гэж үлдээж чинь хэрвээ энэ байхгүй байх юм бол энэ нөхөртэй тооцоод наа. Би зүгээр аваа чи аваа. Үгүй би яаж авч явах юм чи? Наа ийшээ далд хийгээд хоёулаа тэгээд дараад. Чөө ганцаараа идэл би авлаа шүү чөө. Гохиш. Энийг яах вэ? За. За би ялаа авсан сэтгэл. Ганцаараа үлдчихэж байгаа сэтгэл. Баярлалаа надтай. Юу софт. За чи. Гохиш. За нэг юм торт байна. За тэгэхээр өнөөдрийн маань бичлэгтэй хамт байсан та бүхэнд баярлалаа. Тэгээд өнөөдөр их урт өдөр болж өнгөрлөө. Төсөөснөөс хав илүү олон хүүхдүүд ирж тоглолоо. Тэгээд өнөөдрийн маань бичлэгтээ хамт байсан та бүхэнд баярлалаа. Бас дээрэс нь энэ тоглоомын газрын нээлтэн дээр ирсэн бүх хүүхдүүдэд маш их баярлалаа. Тэгээд дараа дараагийн бичлэгүүдийг маань үзэх хүсвэл энд харагдаж байгаа subscribe болон like-н дээр дараарай. Тэгээд бас дээрэс нь энэ VR тоглоомын газарт ирж тоглохыг хүсвэл Хороолын Мартын 5 давхарт ирээд яг энэ шатны хажуу талын одоо энд ирээд тоглоорой. Одоо энэ харж байгаа үст ингээд. За за, тэгээ нэг иймэрхүү нэг өдөр өнгөрлөө. Тэгээд бичлэгтэй минь хамт байсан та бүхэндээ баярлалаа. Тэгээд бичлэг таалагдсан бол like аа дараарай. Дараагийн бичлэгээр уулзлаа, түр зүр баяртай. Subscribe. Subscribe.